За, сайн байцгаана, манайхан. Ахуй алдах сувгийг үздэг эрхэм хүндэт арилжаа сонирхогч та бүхэнд энэхүү өдрийн мэндийг хүргэе. За, ингээ манай 100 долларын хүч нэртэй контентын маань эпизод 11 эхлэхэд бэлэн болж байна. За, хамгийн сүүлд чинь энэ 98 333 37 гэдэг энэ данс маань одоо нөгөө нэг giveaway өгөөд 275 доллартай үлдсэн. За, тэгээд 205 доллар юу 75 доллароос арилжаа хийгээд өнөөдрийн байдлаар 410 доллартай явж байна. За, багаар ерөөхдөө явсан. Хамгийн сүүлийн оролт гэхэд өчигдөр одоо boom дээр энчэнээс buy-даад, энчэнээс buy-даад, тэгээ энэ дээр гарах жишээний нэг иймэрхүү захиалга хийсэн. За, тэгээд ашиг аваад гарчихсан байж байгаа. Ер нь бол их бага lot-уудаар явж байгаа. За, тэгээд 410 доллартай болсон байна. Одоо бид эдийн giveaway өгдөг арилжааны данс маань 410 доллартай болсон. За, өнгөрсөн 7 хоногийн юуны Азийн, өнгөрсөн биш, эн чинь баг 2 7 хоног шүү да. Арайч 2 7 хоног вэ. Нэг 10 орчим хонлоо. За, тэгээд өнгөрсөн 7 хоногийн өнгөрсөн эпизод 10-ын 129,600 төгрөгийн азтан маань шагнал авсан байж байгаа. Дахиад нөгөө заалтаа. За, энэ ч ингээд энэ дэлгэцэн дээр ямар ч байсан screenshot харуулна. За, тэг ямар ч байсан Elite ID гэдэг хэрэглэгч, YouTube хэрэглэгч маань 129,600 төгрөгнийхаа шагналыг авсан байж байгаа. За, одоо өнөөдрийнхөө азтан тодруулъя. За, өнөөдрийн азтан ерөөхдөө хэдэн төгрөгний юу авахар байна, харъя хэдүүлээ. За, 410-аас 410 таа байгаа штэ. 410 93-аас, за, 410-аас хасах нь 275. 135 доллар. За, энийг хуваах нь 2 67 доллар. За, энийг 3600-аар хөрвжүүлчих. За, 243 мянган төгрөгийн giveaway-г авах нь байна. 100 долларын хүч нэртэй контент маань эпизод 11-ийн giveaway 243 мянган төгрөг болох нь. За, одоо ингээд 243 мянган төгрөг авах азтнаа шалгаруулъя хэдүүлээ. За, эндээс чинь YouTube нөгөө юугаа бэлдээгүй юм байна. YouTube comment picker app sort sort sign байна. За, login-оо ч хийгээгүй байгаа. Okay, за, энүүгээр за Instagram, TikTok, YouTube giveaway. За, 100 долларын хүч нэртэй контентынхаа энэ ч юм шүү дээ. Эпизод 10-ын линкийг аваад ингээд тавьчихээ. За, App Sort Sortios гэдэг сайтар хэдүүлээ. Угаасаа нэг азтан шалгаруулдаг шүү дээ, тий. За, тэгээд одоо энэ дээр нөгөө нэг thumbnail дээр арай жоо өөрчлөлтүүд хийсэн байгаа, анзаарсан байх те манайхан. За, тэгээд ямар ч гэсэн 100 долларыг 10 сая доллар гэсэн амар өндөр амбицийг ер нь ботцсон явж байгаа. А тэгээд алхаж итл мүлхэж итл хизээ нэг өдөр те хэдүүлээ хүрчих юм билүү. Ер нь бол зорж байгаа. За, 201 comment бичсэн байна. 1196 хүн үзсэн байна. 127 like дарсан байна. Энэ comment нэг хүн олон comment бичээд байгаа юм байлээ. Нөгөө би бодоодсан бохгүй, энэ like болон comment-ын тоо яагаад ингэ зөрөөд байна гэсэн чинь нэг хүн 4 5 comment, хамаагүй хэдэн ч comment бичиж болно нэг хүн. За, тэгээд гол нь share хийгээрэй манайхаа. За. Миний бас нөгөө юу яатсан байгаа. Сайхан ханиад хүрчээд одоо арай идэх шатанда явж байна. Тэгэхээр хоолой жоо сөөцөн байгаа. За, нэг азтан шалгаруулна. Start. За, 5 4 3 2 1. Бум. Мэндэ а. Мэндэ а. Амжилт, bro. Баярлаа, bro. За, амжилт, bro гэдэг comment бичсэн Мэндэ bro гэд, Мэндэ а цэг о гэд энэ YouTube хэрэглэгч маань хэдэн төгрөг байлаа? 243 мянган төгрөгийн азтан боллоо шүү. За, баяр хүргэе бүгдээрээ. Ямар ч байсан баяр хүргэе. Telegram-аар холбогдоод Азийнхаа шагналыг аваарай. За нэг тиймэрхүү байна. За хэдүүлээ чинь юун дээр юу явж байгаа те? За ямар ч байсан ингэсэн. Одоо энэ чэнэс нэрээ юу чинь 67.5 доллар. За 411-ээс 410-аас хасан шүү дээ одоо хэдүүлээ. 67 доллар. 410-аас хасах нь 67. 343 доллараар дээр хийсэн арилжааны result-ыг 100 долларын хүч контент маань эпизод 12 дээр 343 доллар дээр хэд болгож чадсан байна те. Тэрний нөгөө нэг юу ашигын 50%-ыг дараагийн азт маань авах нь шүү. Тэгэхээр ирэх 7 хоногоос 343 доллар дээр бүгдээрээ арилж байгаа эхлүүлнэ гэсэн үг. За тэгээд өөр юу авах вэ? Азнаа шалгаруулчлаа. Манай азтан Мэндэ О, Мэндэ цэг О холбогдоорой. Тэгээд жоох эвгүй сучиж холбогдоорой. Тэгээд өнгөрсөн өдрүүдэд чи ер нь юу бол арилжаа явдгаараа явсан. Тэг манай баг бас invest авч арилжаа хийдэг. Гэрээ хийж байгаад invest аваад арилжаа хийж байгаа. Тэр маань нэлээд тогтвортой ерөөхдөө ингэ явж байгаа. Copy trade бол хийхгүй байгаа. Ер нь явандаа хийх санаа байгаа. Гэхдээ аль болох гадагшаа хандсан copy trade хийвэл бас зүгээр юм болов уу гэсэн Кайла битээр ярьж байгаа. За тэгээд одоо зөвхөн synthetic index гэд байхгүйгээр одоо энэ deriv дээр чинь бусад бүтээгдэхүүнүүд байгаа штэ. Бүх бүтээгдэхүүнүүд байгаа. Алтч байна, валютын ослууд ч байна, индексүүд одоо Nasdaq ч юм уу, US 30 ч юм уу те. Эсвэл GP ч юм уу индексүүд байж байгаа. Тэр индексүүд ер нь жоохон одоо арилжааныхаа бүтээгдэхүүний цар хүрэг жоохон тэлэх бодолтой байна. Тийм байна. Өөр чин сая нөгөө нэг манай One Setup гэдэг нэртэй community дадлагжуулах уулзалтын эхнийх маань 3 орчим 7 хоногийн өмнө ерөөхдөө явагдсан байж байгаа. Дараагийнхаа уулзалтыг хизээ хийхээ Кайла бид тэр арайхандаа товлоогүй байна. Тэгээд нэг ажил ихтэй байгаа учраас яг амралтын өдөр тааруулчаар өөрсдөө амарч чадхаа болчиход тах юм. Тэгэхээр ажлууд ерөөхдөө арай багасаад жоохон relax тайвшраад ингээд ажлууд одоо төлөвлөсөн эдэд ажлууд байгаа шүү дээ. Одоо нөгөө юу байна робот байгаа. Автомат арилжааны систем сигнал өгдөг. Тэр маань бас нөгөө тестийн шатанд яваад байгаа учраас тэрэн дээр засварууд аягүй их гараад байгаа. Аягүй олон удаагийн тестүүд яваад байгаа. Тэрэн дээр аягүй их цаг зарж байгаа. Тэгээд үндсэн арилжаануудаа хийгээд тэгээд орой болгон манай Кайла нөгөө нэг ахуй алтгуу Discord community-д байгаа гишүүдтэй live trade хийж ярилцаж баг үнгүй ментор сигналууд өгөөд байгааг мэдж байгаа те та бүхэн тэрийгэ өгөөд байгаа. Тэгээд орой болгон тим өгөөд байгаа учраас ямар ч нэг амрах цаг зав гарахгүй байгаа учраас тэр уулзалтыг хойшлуулад байгаа. Гэхдээ аль болох ойрын хугацаанд уулзалтаа хийхийг бодон та бүхэн юу ягаарай. Уулзалтанд ирээрэй. Маш гоё уулзалт болох байх. Тэгээ бас нөгөө дэрвэгдсэн нэртэй гарын бэлгүүдийг бас өгөх болон тэр уулзалтын үеэр гой гой юмнууд байгаа power bank-аас ахуулаад зөндөө айтайхан бэлгэнүүд байж байгаа шүү. Тэрийг та бүхэнд өгнө. За одоо их тэрхий олон юм нуршаад дунах шиг боллоо. За тэгээд ямар ч байсан 100 долларын хүч контент маань эпизод энэ чинь 11 шүү одоо эпизод 11-ийн ялагч Мэндээд баяр хүргэе, шагналаа аваарай. Тэгээд та бүхэн дансаа deriv дээр арилжаа хийхийг хүсэж байвал synthetic index ч бай, валют ч бай, бүтээгдэхүүн түүх хийдүүд ч бай те арилжаа хийхийг хүсэж байх юм бол deriv брокерыг хэрвээ сонгох юм бол юу ягаарай. Энэ бичлэгний доор байгаа линк дээр дараад дансаа нэгээрэй. Тэгээд бас шууд манай нөгөө live арилжааны өрөөлөө ороод ирж болно. Тийм байна. Live арилжааны өрөөлөө ороод ирээрэй. Тэгээд тэр өрөөнд бол ерөөхдөө нэг сигнал мигнал гэхээсээ илүүтэй мэдлэг болох үйц айгүй нарийн нандин юмнуудыг ярьж байгаа. Тэгээд дансаа нэг ороод ирээрэй. За өөр юу авах вэ? Удахгүй гой гой юмнууд төлөвлөсөн байгаа. Тэрийг гоё бид хэд яг ажил хэрэг болгоод юу ах юм бол удахгүй нэрээ арилжааны юу бодит арилжааны тэмцээн зохион байгуулж магадгүй бид хоёр хоорондоо яриад байгаа. Кайлав дээр ер нь яг энэ арилжаа сонирхож байгаа залуучуудынхаа дунд бодит арилжааны тэмцээн зохион байгуулад бас нэг хөөрхөн шагналтай те Тэгчих юм бол яа гэм бэ гэсэн тиймэрхүү юм бит хоёр бас ярилцж байгаа. Тэр бас удахгүй явагдаж магадгүй гэж бодож байна. За ингээд нэг хол юм яриад явах. Ирэх 7 хоногт 343 доллараас арилж эхэлнэ. Giveaway авах хацтай маань хүлээж байгаарай. Comment, like, share харамгүй хийгээрэй. Авах алтгүй сувг. Авах алтгүй сувгтай хамт байгаад баярлалаа. Юу яагаад энэ манайхаа? Миний нөгөө нэг яриа жоохон юу яагаад тах шиг байна. Гацаж төвжрээд тах шиг байна. Нөгөө ханиадтай байгаа учраас ярих жоох хэцүү байгаад байна. Гэхдээ яг нөгөө нэг юу яачих гэж утсан. Өнөөдөр ихтэй ханиадтай байгаад ч гэсэн өнөөдөр нөгөө юугаа giveaway хаац нэг гял шалгаруулчих гэж бодоод энэ хүү бичлэгийг хийж байгаа шүү. За ингээд дараагийн дугаараар дахиж уулзлаа. Түр баяртай. Чао.